Саудч таахын дөрөвдийг хүргэе. Өнөөдөр 2018 оны 4-р сарын 25-ны өдрийн лав гараг Улаанбаатар хотод оройн 18 цаг тэг 2 минут гэж зүү. Хоцорсон байна тий. Тэг 2 минут болж байгаа юм байна. Үзэгч таахын цагаа тааруулаад дэлгэцэндээ ойртоо цугаараа. Энэ өдрийн Монгол коммент нэвтрүүлгийн үзэгч таахынд хүүжэвтээр хамтарч бас өнөөдөр Монголын цахим ертөнцид өрнсөн гол үйл явдлуудын анхаарал татсан гол сэдвүүдээс онцлох байдлаар та бүдгийн санал оролцоотой ярилцъя гэсэн бодолтой байна. Радио FM 103.6 төлөв яг одоо сонсох хэлбэрт бас нэгтгэх нийлэх Монгол комментчдийн өмнө нээлттэй байгаа гэдгийг дуулгая. За, TVS Mongolia пэйж бол нэгдсэн байж байгаа юм байна. Лайв хэлбэрээр яг манай бүжигийн арын дэлгэцэн дээр Монгол коммент нэвтрүүлэг ороод эхэлжлээ. Хэд хэдэн чухал асуудал өнөөдөр ерөнхийдөө яригдж байна. Анхаарал татсан гол сэдвүүд. За, Монгол Улсын ерөнхий сайд Тасан Санжийн баяр. За, түүнийг эрхэхээр очсон Улсын хурлын нэр бүхий гишүүн. За, энэ хүрээлэлд нэлээд асуудал яригдж байна. За, мөн одоо авилгатаа тэмцэх газраас тодорхой хэрэгүүдийн эргэн тойронд өрнж байгаа үйл явдал дээр мэдээлэл тайлбарыг өгчих шиг боллоо. Улсын хурлын гишүүн ил инх болдын мэдэгдээд байсан 20 сая ам доллартай тэнцэх хэмжээний хууль бус нүүрсний асуудалтай холбоотой хэрэг 286 мянган тонн нүүрсний асуудлыг эрүүгийн хэрэг үүсгэж шалгаж байгаа гэдэг чиглэлээр авилгатаа тэмцэх газраас өнөөдөр нийтлэг мэдээлэл өгчих шиг боллоо. Авилгатаа тэмцэх газар гэснээс энэ байгууллагын дарга удирдлагыг одоо их шинэлэг байдлаар их сонирхолтой хэлбэрээр шалгаруулах ийм ерөнхийлөгчийн тамгын газрын шийдвэрийг өнгөрсөн өдөр бид сонссон. За энэ хүрээлд бас авилгатаа тэмцэх газрын дарга болёо гэсэн хүслийг битүүхэн дотроо тээж явсан олон улсууд хөшгөнийхөө ардаас илх гарч эхэлж байгаа шиг байна. За өнөөдөр яг нөгөө президент юм гээд тэр санал асуулга явагдаж байгаа цахим хэлбэрийн тэр сайт руу хандах юм бол олон хүний нэр усыг бид харж болох нь нэг л агуулгын зарчмын гэж хэлж болохоор зөвл байна. Үнэхээр хүссэн хүн болгон төрийн өндөр дээд албан шуурал зүтгэдэг болчоо юу да гэдэг ийм хандлага ажиглагдчихжээ. Тэр дундаа эмгтээчүүд маань ахмадын байгууллагыг төлөөлж байгаагаас эхлээл одоо ард иргэдэд бас одоо төрийн өндөр сэнтийг заларж ирсэн эрхмэд хүртэл бас энэ байгууллагын дарга удирдлагын сэнтийг бас битүүхэн зүүдэлцэн явдгийн биш байгаа даа гэдэг ийм зүйл бас харагдахаар байна лээ. Уг нь бидэнд бол улс төрийн тулхтай, нуруутай, туршлагатай, хууль эрх зүйн чиглэлээр мэрэгчсэн, датчихсан тийм төрийн хатуу самар гэгдэх ийм улсууд бол бий. Нэг зүйлийг л хэлмээр санагдсан. Нэгэнт энэ сэдв рүү хазаасных авилгатаа тэмцэх газар гээд АТГ гээд энэ 3 үсэгтэй байшингийн эзэн хэн байх тухай асуудал ярьж байгаа юм уу? Бид эсвэл авилгатаа тэмцэх чиглэлээр энэ шинэ зуунд биднийг өөдлүүлэхгүй, өндийлэхгүй байгаа энэ суур бодлогын асуудалтай тэмцэх ийм хүн хэн байх вэ гэдэг асуудлыг ярьж гэнэ үү гэдгээл ирж хаймаар болсон юм билээ. Тэгээ миний зүгээс бас санал болгомоор юм хүмүүс ч байсан. Гэхдээ одоо бас болдгоо байлгүй бодвол зарчмын. За ингээд явж идэл чинь газрын тосны бүтээгдэхүүн түүний эргэн тойронд бас асуудал өндөр авч яригданаа. Монгол улс нефт боловсруулах үйлдвэрээ хизээ барьж байгуулах юм бэ? Энэ болтол ямархуу нөхцөл байдлаар яаж явах юм бэ? За дээрэс нь одоо бидэнд бас юу гэдэг эдийн засгийн улс эх орны гол одоо түүхийд болж байгаа импортын түүхийд энэ бүтээгдэхүүн болоод байгаа нефтийн хараат байдлаас гарах ангилах тийм боломж олцоо байна уу? А өнөөдрийн төвшөндөө бид нэг Роснефть гэдэг нэг энэ газрын одоо юу гэдэг тийм нэг юм Эстоног далсан газар нийлд гараад далаасан газар далд орж идэг юм Google дэш хэдэн жил явах юм бэ гэдэг нөхцөл байдлыг хүртэл улс өөртөө эдийн засагчид ярьж тайлбарлаад эхэлж ийн л да. За гэтэл бас л одоо энэ чинь сүрсэн янз янзын хандлагууд газар авнаа. Хуурамч бензин хийгээд байна гэдэг. Одоо Монгол улсын засгийн газар нефть боловсруулах үйлдвэр барих тухай асуудлыг ярьж идэг. Гэтэл залуучууд одоо хийцэн биш үстэй гэдэг ийм сони мангаал татаад эхэлж байна. За гэрэл гэгээтэй гэж хэлж болохоор хэд хэдэн үйл явдал бас өнөөдөр цахим сүлжээнд нэлээд өндөр авч яригдлаа. Тэгээ миний өгсөн бас нэмэх оршил байвал тодтогод уламжилчээ. За тэгээд хоёлаа нэвтрүүлэг рүү орно да. Гурван нефтийн холбоотой асуудал төр чинь энтгэгийн гадаад иргэн сайд айлчилж ирсэн. За нөгөө нэг тэрбум долларын нефть боловсруулах хөрөнгө оруулалтын асуудлыг чинь шуурхаалъя гэдэг тал дээр бас хоёр тал гарын үсэг зурлаа гэсэн нэг юм мэдээлэл явж байлээ. За өөрөд нэг зүйл нь гэх юм бол өнөөдөр авилгалтаа тэмцэх газраас тодорхой мэдээллүүдийг өгсөн. За энэ мэдээлэлтэйгээ зэрэгцээд улсын хурлын гишүүн Бацандан болт тэргүүтэй хүмүүсийг бас нийтийн сонсгол явуулсан гэдэг асуудлаар нь дуудаж байцаалт авсан гэдэг ийм зүйл бас яригдж байна. Магадгүй одоо улсын хурал дээр 2-3 гишүүнчд яллагдчихаар татагдах ийм нөхцөл байдал үүсч хүүдээ гэдэг дүр зураг бас харагдаад эхэлчихлээ. За ерөнхийлөгчийн яг одоо ингээ гаргачаад байна л да. Ерөнхийлөгчийн президент цэгийн дээр яаж одоо нэр дэвшүүлэх вэ гэдэг юм зүйл ингээ гараад ирсэн байна. Нилээ олон юм бүглэх ёстой юм байлаа. Өөрийнхөө мэдээллүүдийг оруулах юм байлаа. Тэгээ пүүжэ наач нэг хамааралгүй юм шүү. Одоо энэ нөгөө нэг нэр дэвшээд байгаа усууд нь болохоор зэрэг нөгөө төрийн албан тэдээс доошгүй жил ажилласан.
Сүүлийн 5 хүртэл жилийн хугацаанд улс төрийн намд харьяалалгүй байсан энэ гэдэг шалгуурыг миний харж байгаагаар бол хангасан хүн байхгүй л байлээ. Тэгээ мэдээж хэрэг хангасангүй гэдээ буцаахгүй эднээс л нэгийг сонгох байлгүй дээ. Тэгэх бах. Нэг тиймэрхүү зүйлүүд бас их яригдж байна. За тэгээд хоёр уяачийн цолыг хураах асуудал бас яригдж байгаа юм билээ. Энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр гарна. Ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Зандаг-үгийн их болттой манай сурвалжлагч ус уулзаж тодорхой дэлгэрэнгүй мэдээллүүдийг авсан байлээ. Энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр гарна. За энэ 3 генерал бол цолоо хураалгацсан гэдэг. Энэ иргэд ч бас өнөөдөр нэлээд маргаан өрнөлөөдөө тий. Нөгөө Жаккигийн цолыг хураасан уу юу гэдэг нь бас тодорхойгүй. Хураацсан биз дээ. Хураацсан гэдэг зарлиг гарсан шүү дээ. Зарлиг гарсан. Тэгсэн. Тэгээ одоо эн чинь бас нөгөө хэрэгт холбогдож ирсэн болгоныхын цол зэргийг хураах юм бол ийм усуудыг хураагач гэдэг нэрс гаргаад ирсэн бэл. Тий. Хэрэгт холбогдсон бол одоо ерөөсөө тэр ерөнхийлөгчийн зарилгаар өгсөн хөдөлмөрийн хүндэт медалаас эхлээл Алтан гац төрийн соргил авиат гэл бүх юмнууд л ер нь хураах. Би хилжил байсан шүү дээ. Эвгүй болоод явчлаа шүү. Ерөнхийлөгчийн армийн генералуудын зарилгаар олгогдсон зэрэг цолуудаа хураагаад эхэллээ. Одоо уяач нар руу ороод ирлээ. Монгол улсын манлай алдарт одоо аль нь юм идэхгүй. Хоёр уяач цолоо хураалгахаар ийм нөхцөл байдал үүсэж байгаа юм байна. Тун удахгүй энэ бүх рүү орж ирэх нь биш. За одоо бүхчүүд минь та бүхнийг би бас ийм муухай мэдээ бити дуулгаасаа л гэж л одоо залбирч тэр очир зүг ололцож болно шүү дээ хүн хөлөөрөө мал хөлөөрөө гэж. Тэгээ бид нар тийм хөгжсөн зуунд бас арай өөр нөхцөл байдалтай амьдарч байгаа шүү дээ. Алийн болгон боолцлоо барилаа гэдэг ийм заваа ямар асуудлыг шийдэх вэ дээ. За манай бүхчүүд маань ууж ухаантай да тэгээд асуудлыг арга зүгээрээ шийдчих байлгүй дээ. За тэгхгүй бол ер нь их ойртож ийн гэдэг л зүйлийг би хэлэх гээд байгаа шүү дээ. Өөрөө мэдэгдсэн байж байгаа. За тэгтэлхөө өнөөдөр ингэнэ. Хүш өөрөө хэлсэн юм. Өөрийгөө хэлэв. Энэ хүмүүс чи өөрийгөө хэлээч гэж хэл. Оо тийм байна. Нэвтрүүлгээ эхлэе өөрийгөө мартаад байна л гэж. Би чи хэлсэн явж байгаа шүү дээ. За өөрийгөө хэлчих. Чи бараг ойрхон сууж байсан бол бараг зохиод авмаар юм болох шүү. За. Монгол комментэд нэгтгэе. За маш олон иргэдийн маш олон залуу гэр бүлүүдийн асуугаад байсан нэг мэдээлэл дээр Монгол Улсын засгийн газар хариулт өгж эцсийн цэг атгаж байна. 320 тэрбум төгрөгийг ипотекийн зээлийн санхүүжилтөнд зарцуулахар боллоо. Нийтдээ 4-5 мянган орчим өрхөд энэ зээлийг олгоно гэсэн мэдээллийг GoGov цэгмэн үндэсний портал сайт нүүр утсан дээр байршуулсан байх юм. Үзэгчдээ охин орж дэлгэрэнгүй үзээрэй. Монгол Улсын засгийн газраас өнөөдөр засгийн газар өглөө 8 цагт оролдож эхэлсэн юм байлээ. Хэд хэдэн асуудлыг авч хэлэлцэж шийдвэрлсэн. Үүний нэг нь бол яагарахгүй маш олон өрхүүдийн, маш олон залуу гэр бүлүүдийн асууж ирсэн, сургалж ирсэн ипотекийн зээлийн санхүүжилтийн асуудал байлаа. Гацчаад байсан. Хаана нуглаа үсэн мэдэгдэхгүйгээр ийм нөхцөл байдал байсан бол арилжааны банкуд бол үнэхээр одоо нөхцөл байдлыг яг энэ удаад бол арилжааны банкуд үнэн зөвөр нь хэлж мэдээлж байсан байлээ. Санхүүжилт тасарсан шүү гэдэг энэ хандлагыг хэлж ойлгуулсны дагуу Монгол Улсын засгийн газар асуудлыг авч хэлсэн. Эхний ээлжинд 320 тэрбум төгрөгийн санхүүжилтийг ипотекэд зарцуулахаар болж байна. За засгийн газрын санхүүжилт бол одоо үндсэндээ эх сарын 1-ээс эхлээд арилжааны банкуд руу хийгдэж эхлэх юм байна. 4-5 мянган орчим. За 4-5 мянга гэд яагаад бүтэн мянган айлын зөрүүтэй гарч ирээд байгаа юм бэ гэдэг дээр үзэгчд маань гайхчихж магадгүй. Энэ тухайн иргэд ямар байр сонгох вэ гэдэг сонголттой нь үлдчихэж байгаа маа. 50 м квадратаас доошх талбайтай 2 өрөө байрыг сонгоод байх юм уу? Эсвэл 70-80 м квадраттай 3-4 өрөө байр авах уу гэдгийг засаг мэдэхгүй учраас иргэдэд тэр эрх нь байгаа шүү дээ. Засаг мэдэхгүй учраас хэрвээ том талбайтай өндөр үнэтэй байр авах юм бол энэ санхүүжилтнийг 4 орчим мянган айлд очих юм байна. За бага метр квадраттай багасан үнэтэй байрны ипотек хүсэх юм бол 5 мянган айлд энэ санхүүжилт шаардлагатай их усрал болно гэдэг ийм зүйлийг хэлж байна. Товчхондоо. За миний ойлгож байгаагаар одоо нэг 40-50 мянган айлыг орон сууцны зээлд хамруулад ипотекийн зээлийг олгочих юм бол 40-50 мянган айлыг хамруулчих юм бол за өнөө Монгол Улсын ерөнхий сайдын Байгаль орчны сайдын энэ засгийн яриад байгаа агаарын бохирдол, агаарын чанарын индекс 37-оос 40 орчим хувиар буурна гэсэн бодит судалгааг танилцуулсан байлээ. Өөрөөр хэлэх юм бол 320 тэрбум төгрөгөөр 5 мянган айлыг орон сууцтай болгож байгаа юм бол 3 их найд 200 тэрбум 3.2 их найд төгрөгөөр Улаанбаатар руу дутааныхаа 40 орчим хувиас салчих ийм тооцоо бас өнөөдөр мэргэжлийн байгууллагууд танилцуулж илээ. Зүгээр сонирхолж байгаа юм энэ ташуунд. За ярина. Одоо пүүжээ битэрээс их тийм ярддаг хилдэг зүйлсээс үр дүн нэгсэн улсууд их олон байдаг юм. Ярьж байж үр дүн үзэгддэг юм аа. Хилж байж асуудал шийдэгддэг юм. Дууга байж юунд ч хүрдэг юм. Үүний илэрхийлэл өнөөдөр яг засгийн газрын хуралдаан дээр орж яригдчих. Энэ пүүжээ битэр ярьсан ч асуудал биш. Тэр орчноос 90 мянган иргэнийг төлөөлж Монгол коммент нэвтрүүлэгт хандсан юм. За одоо их хурлын гишүүд энэ шийдвэрийг дэмжиж батлах уугүй юу гэдэг нь энэ 65 энэ бүлэг
За ардс намын дээр би даагч гişүүдийг нийсийн 10 гişүүдээс шалтгаалах гэж. Асуудал ийм боллоо шүү гэдэг нөхцөл байдлыг ард иргэд хангалттай тайлбарлаа, танилцууллаа, бодит зураг хүргийг нь үзүүлэлээ илгээлээ. Шуурхаа засаг шуурхаа арга хэмжээ авч ажиллалаа. Туул голын орчны бүсийг төрийн тусгай хамгаалтанд авахаар засгийн газар дэмжлээ. Ингээд Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотод дундуур урсж байгаа туул гол төрийн тусгай хамгаалтын бүс нутагт хамрагдгаар болж байна. Их тэнгэр зогсолбортой адилхан статусаар төрийнхөө хамгаалтанд орж байгаамаа. Одоо энэ шийдвэрийг засаг хилцэн. Засаг шийдвэрийг гаргасан, засгийн шийдвэрийг их хурлд хилцэн дэмжих юм бол туул гол маань ингээд төрийн тусгай хамгаалтанд орох нь. Оройтсон ч гэсэн энэ бол бас бодит алхам, бодит арга хэмжээ гэж хэлж болохоор ийм шийдвэрийг гаргасан байсан. Их аятайхан шийдвэр байна да гэж би бас энэ мэдээллийг үзэгчдэд дуулгаж байгаа. Тэгээд энэ бол та бүгдийн бид бүгдээ хамтарч ярьж байгаа яриаг хэлцээрийн үр дүн шүү гэж хэлэх гээд байгаа шүү. Хэлсний л үр дүн шүү дээ. Ярихгүй бол энэ мэтийн зүйлийг шийдэхгүй ийм нөхцөл байдал байгаа юм л да. За дараа нь туулттай холбоотой яригдах нэг асуудлыг нэг талд нь цэгцэнд нь гаргач. Нийслэлийн дээр улс суугийн удирдах газрын дарга төрхүүгийн ярилцлага байл. Зүгээр улс суугийн удирдах газар энэ байгууллагыг удирдсан үе үеийн олон дарга нарыг би энэ мэдээлэлээр доош нь хийхгүй. Гэхдээ үнэхээр улс их орны өмнө тулгамдж байгаа томоохон проблем асуудлыг шийддэг гэж чин сэтгэлээс үхсэх юм бол эр зөрг гэдэг юм хэрэгтэй байна. Залуу хүний бас хурд маниавар сэтгэлгээ гэдэг өөр үйдэг юм байна. 60 жил хуримтлагдсан лагийг энэ ондоо бүрэн устгана гэсэн ийм зорилттой ажиллаж байгааг усуугийн байгууллагын удирдлага хэлсэн байлээ. За туул гол тунгалаг урсах боломж эндээс бүрдэж байгаа юм. Маш олон нэр төрлийн химийн хорт үдсээр хордсон, бохирдсон. Тэгээд энэ үнэр лаг энэ нь одоо бүр нэгт ингээ шингэчихсэн энэ нөхцөл байдлыг усуугийн удирдлага газрын дарга нь бол одоо 100% шийдвэх юм боломжтой байна гэдгийг өнөөдөр бас нийслэлийн дээр ярилцлагууд нийт дэлгэцсэн байна лээ. 60 жил хуримтлагдсан байна энэ лаг. Овоолго болцсон юм байна. Одоо энийг бол дөрүүчээс нь устгах ийм ажил хийгдээд эхэлчихсэн. 500 мянган хүн амтаа нийслэл хотод зориулж байсан. Одоогоор сая 500 орчим мянган хүн амны хэрэгцээг хангаж дийлж ажиллаж чадгаа байчихсан. Тэгэд энийг бол суур цогцоор нь шийдэхгүй бол жилд нэг тодорхой тооны санхүүжилтэнд төсөвт таарсан тодорхой хэмжээний нэг ийм химийн ундаг байц авчирч асгадаг. Үнэрийн нэг одоо нэг 101 юм 2 сард нэг багахан хэмжээнд бууруулаад өвлөн мартдаг энэ нөхцөл байдлыг одоо бүр суур шинжилгээ гэдэг ийм зүйлийг ярьчих. Тэгээ их тийм сонирхолтой зүйл нь энэ дээр юу байсан гэхээр Улаанбаатар хотын газар дор байгаа бүтээн байгуулалтын дэд бүтцийн асуудал байгаа юм. Ус суугийн инженерийн шугам сүлжээний асуудал байгаа. Гэхдээ заавал инженерийн шугам сүлжээг хийхэд, шийтгэхэд, засварлахад зам хаадаг, газар ухдаг тэр нөхцөл байдал чинь байхгүй болчих. Их сонин технологиг оруулаад ирсэн байж байгаа юм билээ. Энэ мэдээллийг би бас үзэгч та бүхэндээ дараа нь бас нэвтрүүлгийн цаг гарах юм бол танилцуулна. Тэгээ туулгалтай холбоотой зүйл ярьсан дээр би нэг зүйлийг бас үзүүлэх гээд байна л да. Энэ юу гэхээр зэрэг өнөөдөр бас нэг залуу ирж уулзсан. Энэ залуу дугуйчдын клуб гэдэг фэйсбүүкийн пэйж хуудас байт юм байна. За байт. За энэ залуу дугуйчдын клубын хуудсан дээр юу гэж байгаа гэхээр зэрэг дугуйчдын нэгдсэн ийм байгууллага туулгалын цэвэрлэгийг энэ 4 сарын 29-ний нэм гарагт хийх гэж байгаа юм байна. Энэ 6 дахь жилдээ явагдаж байгаа юм байна. Тэгээ энэ жилээр нь өөрснийхөө ингээд зургуудыг оруулсан байлээ. Шуудаагаар нь хог цуглуулсан л нэг 4 сарын 29-нд одоо энэ амралтын өдөр шүү дээ. Амралтын өдөр. Ям гараг байна тий. Ийм. За хатан туулголоо хайрлан хамгаалъя гэдэг. За нэг ийм арга хэмжээ болох гэж байгаа юм байлээ. За энийг тэгэхээр би юу гэж хэлэх гэж ирэхээр эрх баригчдад энэ бол нийгмийн захиалга байна шүү. Бидний ирээдүй хойчтой улс төржилгүйгээр намчирхалгүйгээр оруулах хамгийн бодтой хамгийн том хувь нэмрийн шүү. Монгол айлд хүн болж ирж байгаа шинэ хүнээ хүртэл усуух хувьтай юмаа гэж би бэлгшээж ярьдаг шүү. Тэгээ Монголын ирээдүй уух усны хувь байх уу гэж ярьна. Тий. Монголын ирээдүйд уух усны хувь байна уугүй юу гэдгийг энэ их хурл энэ парламентын 76 гишүүн шийдэхэр боллоо шүү. Засаг аль биесээр шийдвэрээ гаргалаа. Олон нийт чадах чинээндээ хүчин чармаалтаа гаргалаа. Залуучууд тодорхой хэмжээнд эвсэн нэгдэж энэ тентх асуудлуудыг шийдвэрлэх гэж одоо төрөөс төсөөс мөнгө гоохгүйгээр өөрсдийнхөө зардал нөөц бололцоогоор жил болгоны тулд иргэд дагах юугийн хог новшийг цэвэрлэж салгалаа. Гэхдээ дийлдэхгүй юм гэж байна штэ. Барилгын хид хідэн том хоовоогоор аваачаад асгаад байгаа хогийг иргэд шуудагаар зөөгөө дийлэхгүй байхгүй юу? Тэр энд бол төрийн бодлого гэж юм зайлшгүй хэрэгтэй байж гэдгийг харуулж байгаа юм. За хандлагын хувьд өнөөдөр бол ерөнхийдөө их гэгээтэй өдөр байсан. Гадаа цаг агаарын нөхцөл байдал сайхан болоод ч тэр юм уу сэтгэл санааны хувьд их өөдрөг сайхан ийм өдөр байлаа. Мэдээллийн захим сайтууд дандаа өнгөлөг сайхан мэдээллүүдийг дуулгаж ирсэн байсан. Би жижиг гэхгүй зөв санаачлагыг энэ нэвтрүүлгийнхаа туршид алдаршуулнаа. Үнэн төлбөргүйгээр
Ямарваа нэгэн одоо сурчлагаагүйгээр. Жижигхэн юм байдаг шүү дээ. Сэтгэлгээний юм гэдэг чинь жоохон юмнаас эхэлдэг юм байлээ. Энийг бол бүх хүн харж ирсэн. Нөө цэцэрлэгт хүрээд ингээм ээ. Бордэлтэй имэ гэдэг шүү дээ. Имэ ийм нөхцөл байдалтай болсон сүүлийн жилүүдэд. Хин дуртай хажууд нь суусан болгоно ингээд маажиж малтаад нүүд нүрийн ухад сэндийчээд үндэсний цэцэрлэгт хүрээд ингээм имэгийн хөшөөг иргэд сайн дураараа засварлаж дээдээ сольж өгсөн байл. Зарим нэгэнд нь инээдтэй жижиг юм ярьж байгаа юм шиг санагдаж магадгүй. Өөрчлөлт гэдэг чинь оюун санаад ийм жижиг зүйлээс эхэлдэг юм аа. Энийг би бас учир мэдхүнээс сонсч ирсэн юм аа. Улаанбаатар уран баримт 2014 наадмын шилдэг 30 бүтээлийн хүүхд залуус хөшөө дурсгалаар дамжуулж урлагийн сайхныг мэдрүүлэх зорилгоор үндэсний цэцэрлэг хүрээлэнд байршуулсан. Энэ ингээд Монгол улсын хэмжээнд хийгдсэн шилдэг 30 баримлын нэг нь энэ. Энэ хүрэн дээлтэй эмээгийн баримл. Тэгээ ийм болгочихсан юм манайхан. Наад чинь залуучууд замаас их тавьсан байх тийм. Тэгээ одоо замаас их тавихаас өмнө энэ ихгүй одоо энэ тал харагдаж л таг. Ийм болгочихсан. Ингээд энийг бол ёстой сайхан сэтгэлтэй ах эгч нар маань нэгдэж нийлж хагаад үнэхээр өстэй эмээг цэмбийлгээ тавьсан байл. Энэ залуучууд л та бүгдэд би баярлалаа. Ингэж хүн сэтгэл гаргаж, ингэж хүн хүчээ зориулж, оюун ухаанаа хөрөнгөө, санхүү мөнгөө бүх зүйлээ цаг хугацаагаа зарцуулсан байхад одоо эмээг очиж оролдож ноолох ийм хүн байхгүй байлгүй. Та бүхний энэ сайхан үйл хэргийг би бас өнөөдөр танилцуулъя гэж бодсон юм аа. За. Энд бас нэг хэсэг бүлэг юм эмгтээчүүд байгаа. Нийгмийн сайн сайханд үйлчилдэг. Олон нийтийн эрүүл эмгтээчүүд гал дүмрийн голомтоос 3 хүүхдийн амнасыг аварлаа. Өнөөдөр ингээд талархлаа гардаж явж байгаа юм. Нина гэдэг нэг төлөөлөл игч ярилцлага өгсөн байсан мэдээ мэн дээр. Бид жаргал нэртэй 3 хүүхдийг авч эцэг ихт нь аз жаргал бэлгэж чадсандаа баяртай байна. Багтрууд зүгээр л бидний дунд байж байгаа юм шүү дээ. Өнгөрөх 4-р сарын 19-ний өдөр хэд хоног юм шүү дээ. Амгалан 50 амьдралын төлөө ажилладаг олон нийтийн эргүүл эмэгтэйчүүд 3 хүүхдийн амийг аварсан. Тодорхойлбол Чингэлтэй дүүргийн 16 дугаар хорооны нутаг дэвсгэрт байрлаж айлын байшин шатаж байсныг Сонор багийн олон нийтийн эргүүлүүд хараад тухайн айлд орж галыг голомтоос нь 6-аас 12 насны 3 хүүхдийг авч гарсан юм а. Хүний алтан ам аварч нэг гэр бүлийг элэг бүтэн аз жаргалтай үлдээсэн сарн чимэг цэцгмаа од гэрэл нина нэргүү нарын гавьяаг өндрөөр үнэлж Чингэлтэй дүүргэх цагдаагийн 2 дугаар хэлтсийн удирдлага өчигдөр хүлээн авч уулзсан. Энэ үеэр тус хэлтсийн дарга цагдаагийн дэд хурандаа амар санаа гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажилд идэх зүтгэл гарган иргэнийхээ үргийг нэр төрөлтөөр биелүүлж галын аюулаас эрдэнэт хүний амь насыг аварсанд талархаж байгаагаа илэрхийлсэн. Энэ үеэр тэд гал руу орж хүүхдүүдийн амийг аварсан эмэгтэйчүүдтэй уулзаж чухам юу болсон талаар дараах тодруулгыг авлаа гэд. Сэтгэл хөдлөмөр ярилцлага байлаа. Үзэгч таа хүн бас орж үзээрэй. Ийм игэл сайхан бүс хурчууд Монголын нэг гал голомтыг бүрэн бүтэн эсэм мэнд инх тунх амьдрах тэр боломжийг нь бэлгэллээ. Эцэгчүүд бас энэ ташрамд дулааны удирал эртсэн гэдэг утгаараа энэ гал төмрийн эрсдлээс урьдчилан сэргийлэх чиглэлд хандуулж байгаа анхаарал сонор болгоомж алдуузаа гэдэг зүйлийг би бас энэ мэдээллийн дарамт хэлэх гээд байна шүү дээ. За та нөхдөд бол баатрууд байсан марахгүй. Дараагийн нэг залууг би бас өнөөдөр АТГ цэгмэнээс алдаршуулнаа. Сүүлийн үеийн сошиалор бас баггүй маргаанд игдээгээд ирсэн асуудал энэ байгаа юм. Дорн аймгийн нутаг цой улс хотод энэ хятад ханцтай хөшөө босгосон. Нэг цэцэрлэг хүрээлэн байгуулагдж байгаа юм лээ л. Энэ юм баггүй. Бүртүжингийн цэцэрлэг талбай гэдэг ингээд орон нутгийн удирдлагууд хамтраад энэ одоо бодвол нөгөө хятадд нь хөрөнгө оруулсан байлгүй санхүүжилтийн хятадууд хийсэн шиг байгаа юм. Одоо миний ойлгосноор. Тэгээ санхүүжилт хийсэн байж болно. Бид их нутагтаа амьдарч байгаа шүү. Монгол улс их орондоо байгаа юм. Тэгээ иймэрхүү зүйл дээр бас одоо нарийн нюанстай хандаж явахгүй бол үнэхээр одоо юм төвхтөө нөхцөл байдал хандлага ажиглагдаж штэ. Тэгээ бүртүжингийнхаа буюу нөгөө үндэсний үүх түүх рүүгээ бид нар хятад ханзаар явж орох юм бол их утгагүй. Хүссэн хүсээгүй нь өөрчлөгдөж байгаа энэ глобалчлагдж байгаа нийгэмд авч үлдэх ёстой цөөхөн зүйлсийн нэг нь хэл соёл бичиг үсэг маань юм байна гэд ингээд одоо яаж хэлүүлэх хүн ойлгохоор төвшөнд л бүгд ярьж штэ. Одоо Улаанбаатар хотод зүгээр хөдөөний малч ороод ирэхэд баг гадаадд ирсэн юм шиг ийм нөхцөл байдалтай болсон. Ойлгож уншиж орж үйлчлүүлэх газар олдгоо байсан. Гэтэл одоо үндэснийхээ энэ бичиг соёл руугаа ингэж орох юм бол болохгүй л. Тэгээ энэ нэг залуу бол энэ үйл ажиллагааг эрс эсэргүүцсэн байсан л те. Шууд очоод нөгөө ханзын арилгацсан бэл. Зохиод. Тэгээд аймаг орон нутгийн удирдлагууд ч гэсэн энэ алдаа дутагдлаа хүлээж авсан юм шиг үлээ. Ингээд хятад ханзын тэр чигт арилгаад ийм болгоо тавьсан байна. За ингээд сошиал маргаанд игдээгээд байсан энэ асуудал ийм байж шүү. Бүх дэлгэрэнгүй мэдээллийн АТГ цэгийн сайт бичсэн байна лээ. За яг дипломат харилцаа гэдэг энэ төргээл олон зүйлийг бас ярьсан л байсан. За хөдөлмөрийн өсөлтний доод хэмжээг 400 мянган төгрөг болгоё гэсэн ийм шаардлагыг үйлдвэрчний байгууллага тавилаа. За ингэж байж энэ шийдэгдэхгүй байгаа олон асуудлын ард цэг атгах юм аа.
Ингэж байж хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээ нэмэгдүүлэхгүйгээр багш нарын цалингийн Монголын төр засаг шийдэхгүй юм байна. Хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг өөрчлөхгүйгээр энэ эмч совилогчдын нийгмийн асуудлыг шийдэхгүй юм байна. Ерөөсөө бүх юм хөдөлмөрийн хөлсний доод хэмжээтэй уялдаж яригадаад байгаа учраас энийг одоо өөрчлөөд нэг 400 мянга ядаж хүргье гэдэг ийм тогтолцоо яригдчихна. Хувийн хвшилд ажиллаж байгаа ихэнх одоо үйлчлэгээний ажилтнууд, цэвэрлэгч одоо рецепшн юу гэдгийг бүгд нэг 240 мянган төгрөгнөөс давдггүй цалин аваад идэг. Яг вөхөр яг л нөгөө хуулинд нөгөө хөдөлмөрийн өсний доод хэмжээ 240 мянга гэчихээр эндээс нь л давуулаад нэг 250 юм өгөөд идэг. Монголд үрхэл 250 мянган төгрөгөөр амьдрах бодиттой боломж болцоо байна уугүй юу гэдгийг зүгээр л одоо ёстой хүнээс асуугаад хэрэггүй л. Гэтэл энэ үйлдвэрчний байгууллагууд нь үйлдвэрчийн ард иргэдийнхээ эрхшгийн өмнөөс ингэж дуграад тодорхой судалгаа танилцуулаад тайлан гаргаж ирээд бүх зүйлийг л ярьсан байл л дээ. Байдаг мэргэжлийн байгууллагууд одоо статистикийн байгууллага энэ төр нь болохоор Монгол айл бол ерөнхийдөө нэг 145 мянган төгрөгөөр амьдраад идэм байлээ. Эндээс давчуулуулаад тансаглаад идэм байлээ гэдэг ийм яриад байдаг. Тэгээ энэ хоёрын уялдаа холбоож чухам одоо хаана байгаа юм би мэдэхгүй. Энэ баг надад бол уг нь хөдөлмөрийн өсний доод хэмжээ баг 400 мянга байсан ч бага байгаа юм. Энэ $200 хүрэхгүй шүү дээ. Одоо их л галбаар эдийн засаг яриад байгаа мундаг улс төрчдөөс би одоо асууя л. $200 чинь хөдөлмөрийн өсний доод хэмжээ амар тэр өндөр болчиход байгаа 400 мянган төгрөг чи хүрэхгүй байхгүй. Тэгээ энэ хөдөлмөрийн гэж ярьснаас энэ үйлдвэрчний хөвлийн холбооны энэ асуудал дээр бас нэг сонин зүйл яригдчих. За. Юу гэхээр зэрэг энэ хөдөлмөрийн хуулинд одоо утгагүй өөрчлөлт орох чинь. Тэгсэн чинь тэр чинь илүү цагийн мөнгийг тооцохгүй болох гэж байгаа тийм заалт орж байгаа гэж байна. Одоо нэгэсэндээ чи бит хоёр илүү цагаар ажиллалаа гэхэд илүү цагаар ажилласны хөл сурамжуул хөдөлмөрийн хуулиар зохицуулагдсан байдаг шүү дээ. Хөөш бүжээ. Наа чи юу болоо явчих вэ? Чи битэрч түрүүхэн ярьж байсан шүү дээ. Илүү цагийн мөнгийг тэгж олгоно. Харин тийм юм тэрий чинь хуулиас нь авч хэлж яана гэсэн зүйл яригдсан бэл. Арайгүй хэлэхүү те. Энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр гарна. Зөө. За тэг өнөө өрөө манай мэдээ баян байх нь те. Баян байгаа. Тийм байна. Үзэх сэдв ариун байх юм байна. За. Найзтай сэтгэлээ уншаарай өгш юм. Би ч одоо нэг мэсийг явчих гэж шүү. За, сэтгэл дуулгыг сайн байна хоёроо. Армени улсын ард иргэд ямар сайхан юм бэ? Тэмцэж чадаж байна шүү. Засгийн газараа унахчгаж 11 өдрийн л тэмцэл гэж байна. 150-аас 200 мянган хүн оролцсон байна. Тэмцэд тийм хэцүү биш юм шиг байна л гэж. Энэ Саргсян гээд өмнө ерөнхийлөгчээр ажиллаа, дараа нь ерөнхий сайд болоод ингээ ажиллаад байгаа хүнийх л эсэргүүцсэн байлээ л дээ. За яг тэр эсэргүүцхийн тэр асуудал нь тэр үз. Армени чи хэдэн хүнтэй гинэ? За баг Монголтой адилхан баг шүү. Цөөхөн байсан. Монголоос цөөхөн байсан. 2 сая хэдэн зуун мянган хүн лээ. 3 сая хүрэхгүй. Тэгээ ер нь бол Монголтой адилхан. Тэгсэн чинь Армени жагсаалд оролцсон иргэдийн 220 мянга төрсэн байсан. Би агуулгын хувьд энийг харуулд яад юм бэ л гэж л хэлдэг. За 1992-ээс 2000 он хүртэл эдийн засгийн хүнд нөхцөлд үнэнчээр буурай сахиж үлдсэн эмч багш нарт 2 жилийн нөхөн олгорыг одоогийн өгч байгаа нөхөн олгортой адилаар олгох хуулийг хурдан санаачилж тэтгэврийн доод хэмжээг 500 мянгаас доошгүй болгоо гэж байна. За бэлгээгийн өмнө овоорсон захиануудыг өдөрт 3-5 ширхгийг уншаад байвал дороо дуусах байхтаа л гэж байна. Энэ дуусах юм л. Өдөрт за 5-ыг уншлаа гэхэд маргааш нь 10 хүрээд ирдэг юм л. Би уншиж байгаа за. За туулголыг дархан цаацд газар болгосон нь дээр болгоудаа л гэсэн байна. За пүүжээ уншаад өгөөрэй. Баярыг ингэсгээд суллах гээд байна. Ард түмний уур хилэн дуйлан шууганыг баривчилсан болоод намжаагаад одоо суллах гэж байна. Хэрв баярыг суллвал Монгол улс хизээч авилгалаас салахгүй авилгатай тэмцэх ямар ч эрх зүйн чадамжгүй болсон гэдэг нь ойлгомжтой гэсэн үгэ. Тэгэхээр ард түмэн анхаарал сулрах ёсгүй. Чих тавин чагнаж шаардах тэмцэх шаардлага одоо ирээд байна гэдгийг ойлгоцгоё л гэсэн байна. За тэр үш дав гişүнээ. Амлалтаа биелүүлээч. 8 жил худлаа ярьлаа штэ. Баруун салааны бомбтын замаа тавиач гэсэн байна. За эмээг минь гой болгож өгсөн залуучуудад баярлаа. Сайхан мэдээ байна шүү гэсэн байна. Туулгалаа аврах ажил явагдаж байна уу? За баярлалаа эмээг зассан залуучууд гэсэн ёстой сайхан мэдээлэл байна. Амжилт гэсэн байна. За хайртай бол Монголон хайрлаарай гэсэн байна. Та хоёр бидний дуу хоолой болдог шүү амжилт гэсэн байна. Хужаанаар дэнтнээ хаасайгүй гэж байна. Мундаг бүсгүүчүүдтэй илүү амжилт хүсье. Эгэлгүй бааtruуд байна. Жинхэнэ баатар хүмүүс ч наад хүмүүс шүү амжилт хүсье. Мундаг шүү. За энэ бүсгүүчүүдэд их баярлалаа. Хүүхдүүдийг аварсан гэсэн байна. Хаа явсан газарт ханз байдаг. Тэрийгэ болчвол яасан бол доо гэсэн байна. За энэ олон хоосон барилгуудын эзэд зарагдахгүй байгаа олон мянган байрнуудаа
залуу гэр бүлүүдэд сарын түрээсээр нь лизингдэж өгч болдоггүй юм баг та. Яг уу ядаж сард 500-ийн түрээс өгөөд 10 жилийн дараа байраа өөрийн нэр дээр өмчлчихдэг тийм байгууллага газрууд байвал олон мянган гэр бүл маш их баярлаж талархах байна шүү гэсэн. Түрээсийн орон сууцыг бол нэг сарын 500 мянган төгрөгийг өгье л дөө л гэж байгаа юм. Монголын залуучууд ядарсан чадарсан ч байсан. Сарын 500-аар түрээслэхэд бол асуудал алга 10 жил 15 жил түрээслэе. Гол нь тэр түрээслэх хугацаа тодорхой. Түрээслээд дуусахад байр яг тэр залуу гэр бүлийн эзэмшилд ирж их юм бол асуудал алгаа гэдэг. Уг нь энийг засгал зохицуулах ёстой юм л да. Энэ зохицуултыг хийх гээд харин одоо хэсэг хайцсан байснаа одоо бол бас нэг үе бодох юм бол яг орон сууц ипотекийн асуудлыг харьцангуй иргэнлэг байдлаар гэж хэлэх юм уу? Иймэрхүү байдлаар шийдэж эхэлж штэ. Урьдчилгааг нь бууруулад өгч чинь. За хүүгийг бууруулад өгч чинь. Санхүүжилтийг ингээд шийдээд явахаар бас одоо олон залуучуудад боломж олдох юм байна л гэдэг агуулгын юм ярьж байгаа. Ерөөсөө бидний нэг үнэхээр одоо туйлбаргүй итгэх ёстой ганцхан асуудал байгаа штэ. Улаанбаатарт утаанаас салахад ганц боломж орон сууц. Өөр мянган сайхан үлгэрд бити итгэ гэдэг зүйлийг би бүр одоо наснаас олоодаа хэлж байгаа. Энэ нэг утаанд гэж нэртэй зарцуулж байгаад агаарын бохирдлыг судалж байгаа нэртэй судалгаанд зарцуулж байгаа энэ олон санхүүжилтүүдээ бүгдийг зогсоогч. Зүгээр л хий димий сайжруулсан төр шахмал зуухмал ийм юм болоод л нэг ч гэсэн айдыг орон сууцтай болгох тал дээр л ажиллах юм бол болох гэж байна. Өнгөрсөн бүх хугацаанд утаанд зарцуулсан мөнгийг нийлүүлээд байр барьсан бол одоо чинь хитэн айл орцсон байх. Ийм л юм байгаа юм. За хөдөлмөрийн өсний доод хэмжээ 400 мянга болно гэж үнэн юм уу хэлээд өгөөч гэсэн байна. Энэ санал гаргаж байгаа маа. Үйлдвэрсний хөвлийн холбооноос тийм шаардлага хөргүүлж байгаа маа. Энийг тэгэл одоо нөгөө гурван талд хилцээр интерьерээр шийдэл тэгэл улсын хурлаас батлал нотлол засгийн газраар оруулаад бөөн шат амжилт явна л да энэ. За Сэлэнг аймаг Мансумын төвийн дам байрнуудын айлуудын хаяанаас 2 метрийн зайтай газрын хөрснөөс 30-аас 40 см доор өндөр хүчлийн 6000 киловолтын кабель явж байна. Оршин суугчдын амнаас эрүүл мэндэд аюул учирч байна гэсэн байна. За илүү цагийн ажлын мөнгө байхгүй ажил хийгээд яад юм бэ л гэж байна. За энэ нэвтрүүлэг минь мэдхийн 5 жил болж байна. Тэгээд ямар ч үр дүн гарахгүй юм а гэж. Яриад л байхын нөгөө хүмүүс нь үзээд л хардаг юм болоо даа л гэж. За энэ бол хүн болгоно л өөр үзэл бодолтой л байгаа. Бид одоо яах юм бэ те 76 гишүүнийг яг одоо сууж байгаад үзэрэй гэж үзүүлж чадахгүй шүү дээ. Зарим нь одоо бүр төрийн ордонд гаргаач ээ. Үүн тийм юм байхгүй. Би хэллээ шүү дээ. Бүгдээрээ ярилцаж хэлэлцснээс чинь л үр дүн гард юм аа. Яг чимээгүй байгаад юу шийдэдэг юм. Энэ нийгмийн бохир муу булаа болгонтой л дугаа байна гэдэг чинь тэр эсвэлтлэрэл эвлэрээд явж байгаа хэлбэр шүү дээ. Өчигдөр бид нар туулгуулын асуудлыг бол сууртай ярьж гаргаж ирж тавилаа. Өнөөдөр засгийн газар шуурхаа оролдоод ядаж туулгуулыг төрийн засгийн хамгаалтанд авъя гэдэг шийдвэр гаргалаа шүү дээ. Энэ бидний ч байх уу та бүгдийн ярьсан гэсний ч үр дүн биш үү? Энэ мэтийн асуудал дээр бас одоо нюанстай хандаж явах байлгүй иргэд маань. За зүгээр сонирн болгож хэдэн мэдээ дуулгая. Улсын хурлын гишүүн луу бол Батцамд нарт эрүүгийн хэрэг үүсгэсэн тухайн асуудал чухал цэгмээ сайт дээр байна. Яасан гэхээр зэрэг улсын хурлын чуулганаар хурцыг бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдаар томилох асуудалтай холбогдуулаад нээлттэй сонсгол явуулсан. Энэ сонсголын хувьяар төр нийгмийн нэр цэцгэлд нөгөө Санжаа сүрэнгийн зориг агсны хэрэг болоод бусад одоо хэд хэдэн ноцтой асуудлууд дээр гэрч байлцуулсан тайлбар мэдээллийг олон нийтэд сонирдуулчихсан. Энэ үйл явдалтай холбоотойгоор хуулийн байгууллага мэргэжлийн улсууд бол нэр бүхий энэ хилцүүлгийг санаачсан зохион байгуулсан хоёр эрхэмд бол эрүүгийн хэрэг үүсгэн шалгаж эхэлж байгаа гэсэн ийм мэдээллийг чухал хүндсэн байна. За нээлттэй сонсголын чимийг явуулж болохгүй болж явах шиг энээс хойш. За гэтэл Дардас имэ сайт дээр энэ анхны зориулт нь өөрчлөгдсөн барилгууд буюу газрын дээрэм гэсэн гачхан дээр нэг материал гарч ирнэ. Ерөөсө Улаанбаатар хотод дээрэм яаж явагддаг, газрыг хэрхэн зориултын бусаар ашигладаг, ер нь газар олж авах арга хэлбэр яаж нарийсцсан бэ гэдэг тэр одоо юу гэдэг технологиг маш гоё цэвэрхэн бичсэн бэл. Энэ дээр байна л одоо жишээ. Зураг төслөн юм. Шинжлэгдэн баригдах усан оргилуур гэж байна. Энэ дуг нь усан оргилуур баригдах байлаа. Усан оргилуур автомашины зогсоол хүүхд залуучуудын хөгжлийн ордон сургууль барина гэсэн газар аваад түүнийг дамлан борлуулдаг, зориултыг нь дур мэдэн өөрчилдөг нэгэн илэрхийлэл мөрөөдлийн усан оргилуур MN Tower болсон гэж. Энэ. Энэний чухам одоо хаана ямар усан оргилуур байгааг би л болж харахгүй юм. Зүгээр дотор нь байгаа юм билгүй орж үзээгүй. Дотроо амар өндөр ус оргилж байгаа юм шиг байна. Энэ дотор ч одоо хаана сургууль байх юм бэ? Энэ. Зүгээр ийм жишээнүүдийг бол энэ дардсан юмээс янзыг бичсэн байл л. За хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн ордон шонхор таавар болсон. Гэл ярьдаг.
Би юу гэж хэлэх гээд байна гэхээр зэрэг энэ хот дүүргийн удирдлагуудын нийслэлийн газрын албадыг удирдах байгаа дарга удирдлагуудын хийх ажил энд байна. Та нөхдөөс газар хүсэхдээ өөр зориултаар гоё юм ярьж авдаг. Авсан газар дээрээ ийм босгочдөг. Энэ байдлыг тасан зогсоох одоо үндсэн байгуулагч нь хот дүүргийн энэ иргэдийн уралд хамгийн газар энэ алба хэлтсүүд штэ. Одоо ус төрсөн нөхцөл байдлаа болооч. Бие биенийг ард урдаас нь хутгалдаг, нуруур зоодог энэ хандлагаа болооч. Нийслэл Улаанбаатар хотох гэсэн нэг л энэ өрхөн айлынхад лөө явж байгаа юм бол нэгдсэн бодлоготой байгаач. Газрыг өгөөд л орхидог биш. Өгсөн газар чинь зориултынхаа шугамар ашиглагдаж гин үү гэдэгт нь хяналт тавиач. Үгүй болвол тэр эрхийг нь цуцлаад зориултаар нь ашиглах тэр байгууллагууд нөгөөч. Хотын төвд одоо үнэхээр одоо газар чөлөөлөх юм бол тэн дээр очиод гоё сайхын бүтээж босгох хүсэлтэй мянга аж ахуйн компаниуд байж байна. Энд итгэлтэй байна. Тэгэд ерөөсө бүх юм эзэнгүүдэх, бүх юм одоо юу гэдэг те цалгардах, самруулахын чинь үндэс нь та нөхдийн хооронд ич хагарал болчиход байна. Та нөхөд хоёр тишийг харж гар чинь энэ дунд нь ийм их ашиг гүйчээд байна. Энэ зүйлийг л бас нэг зөвөр одоо хэлүүл үг илүүдж байгаа байлгүй. За, орон сууцны гадаа нийт эзэмшлийн зам талбай дээр автомашина угаах юм бол угааж байгаа үйлдэл болгонд чинь 50,000 төгрөгийг торгуулна огдуулах. Зөрчлийн хууль. Зөрчлийн хуулиар. За, та нэг зөрчлөө 3 дахин давтан гаргах юм бол 500 хүртэл мянган төгрөгөөр торгуулж болох. Одоо машина угааж байгаа торгуулаад байх юм бол машина угааж байгаа торгуулаад 3 удаа торгуулах юм бол 3 дахь нь тань дээр 500 болж байгаа. Тэгээ бид нар бас одоо бас болцоонд амьдарч ийн гэж л тайлбарладаг юм л. Хүн болгоо 20-30 мянган төгрөгөөр машина дээр борошоор орсон болгонд угаалгаад иж чадахгүй шүү дээ. Тэгээ чи би яагаад энэ байрныхаа гадаа зам дээр угааж болтгүй юм бэ? Гэдэг ийм асуудал ярьж байгаа л та. Гэхдээ таны эрх ашиг бол нийтийн эрх ашигаар хязгаарлагдана гэдэг нь ганцхан алтан зарчмыг л ойлгочих хэвээр юм. За энэ шийдвэр гасан хэрэгжээд явж байгаа. Одоо бол юу гэдэг хот дүүргийн хэмжээнд бас хаяагүй байрныхаа гадаа гаргаж ирээ машина угаадаг асуудал цэгцэрэг баг. Гэхдээ энэ өнөөдрийн бодит проблем мөн үү? Эсвэл туул дотор очиж зогсож байгаад машина угаагаад байгаа нь проблем үү гэдгийг л манай энэ хууль санаачлал баталж байгаа нөхдүүд бодмоор байна л. Одоо байрныхаа гадаа угааж болохгүй юм бол туул дээр хоригдсан шийдвэр алга шүү дээ. Байрны гадаа машина угаадаг бүх залуучууд ингээд угаалгахаа болчоор угаалгын газар орно гэж бодож байна уу та нар? Хизээш тийм байдгүй байхгүй. Тэр хүн машин угаалгах 20,000 төгрөгөө хэмнэх гэж байгаа бол ямар нэг аргаар хэмнэнэ. Байрны гадаа угаахаа болчлоо. Одоо би угаалгын газар орж угаалгая гэдэг тийм хүн байхгүй. Хаана угааж болох нь тэр бүх газар руу явна. Тэгэхээр хамгийн эхэлж байрны гадаа угаахыг хориглохоос өмнө туул гол дотор орж зогсож байгаад машин угаадаг энэ нөхцөл байдлыг л зэгцлэх байсан юм шүү л гэдэг юм байна. Энийг хизээ зэгцлэх юм бэ л гэдэг зүйл. За ингээд хэд хэдэн мэдээллүүд байсан юм уу? Залууцком авилгатай тэмцэх газар 268,000 тонн нүүрсний хэрэгт эрүүгийн хэрэг үүсгэж шалгаж байгаа гэсэн мэдээллийг за агсан цэгмээ сайт дээр нь маргаашнаас нийслэлийн зарим уулзруу цагдаагийн бие зохицуултгүй болж байгаа мэдээллийг за улсын хурлын гишүүн Батцанд нарт нөгөө эрүүгийн хэрэг үүсгэснийг за шүүгчийг томилдог биш сонгодог байвал яасан бэ гэдэг санаачлагуудыг энэ мэдээллийн сайтууд өнөөдөр их олон үйл явдал мэдээллүүдийг л бас энэ контентуудыг нийтэд нийгмийн сүлжээнд л идэвхтэй түгээсэн байсан. Энэ бүхнийг би өнөөдрийн хувьд бол зүгээр аршин тавьчих гэж бодож байгаа. Одоо үзэгчдэр бас шүүмжлүүлээд байгаа учраас тэр шүүмжлэлийг зүгээр дуусгах хэлэхэд нөгөө улсын хурлын гишүүн хууль зүйн сайд байсан Тэмүүжинтэй нэр холбогдсон саран гэрэл гэдэг нэмэгтэй байдаг тийм. Тий нөгөө одоо хар тамхи хар тамхины асуудал. Тэр хүн чи дахиад хар тамхины хэрэгт бас холбогдчихсон. Цагдаа саатуулагдсан гэсэн нэг юм мэдээлж явж байгаа юм байл. За тэгсэн чинь өчигдөр одоо улсын хурлын гишүүн болд тэргүүтэй хүмүүс чинь 461 дээр очиж нөгөө саатуулагдаад байгаа ерөнхий сайд асунгуудтай сангийн сайд асантай бас уулзах гээд очсон. За тэр дундаас нэг хүн ерөөсөө уулзаагүй баяр гэдэг хүн. Тэгээ юу гэсэн бэ гэсэн чинь одоо надад тэр нэгэнтэй уулзах шаардлага байхгүй гэсэн юм хариултыг өгсөн юм байлээ. Ерөөсөө оруулж уулзуулаагүй авилгатай тэмцэх газраас өгсөн мэдээлэл дээр болохоор зэрэг өөрөөс нь бид нэг хүсэлт юуг нь авсан. Одоо бол надад хин нэгэнтэй уулзах шаардлага байхгүй гэсэн. Тийм учраас тэр хүний хүсэлтийг нь хүлээж авах. Агуулгынхаа хувьд бас мангар гомдолтой байна гэсэн үг л дээ тий. Одоо гомдолтой байна уу эсвэл одоо би хаана өвдсөн зовсон тэр байдал нь байхгүй байгаагаа харуулахыг хүсэх юм уу одоо юу ч байж магадгүй. Хинч харахгүй шүү дээ одоо тэр нүуний чинь. За дараагийн нэг мэдээлэл одоо 5 сарын 3-нд чинь дэлхийн хэвлэлийн эрхчлөө өнөдөр болох гэж байгаа. Нэг баяр төгсөж байгаа юм байна шүү дээ. Тий. Тэгсэн чинь баяр гэхээс илүү одоо энэ жил чинь бид нар баяраа гуниг болгож тэмдэглэх гээд байна л. Юу гэнэ 71 байр ухарцгий. 71-р бичигдв. 2 байраар ухарцсан.
Өнгөрсөн жилд нэг 2-3-аар бас ухарсан байсан тий. Жилд ингээд 2-3 яваад байна. Тэгээ одоо энэ чинь ингээд хэвлэлийн эрхчлэл нь хагас хэвлэлийн эрхчлэлтэй улсуудын тоонд ингээд орчихсон л явж байна л да. Тэгээд нэг иймэрхүү дүрхтэй ер нь одоо ингээд өнөөдөр бас нэг сэтгүүлчийн пост уншсан л да. Юу гэж нэхлээр зэрэг асуудлыг нь дэлгээ гаргахлаар зэрэг хувийн нууц талдлаа. Хувийн нууц нь улсын эрх хэрэгчтэй тэмцдэг тийм том хувийн нууцтай хүмүүс байт юм байна л да. Тэгээ хувийн нууц талдлаа гэд шүүх цагдаагаар ингээд дардлуулдаг. Тэгээд өөр зүйл гаргаад нотлох баримттай зүйлийг гаргаад ирэхлээр зэрэг хүн гүтгэлээд оромжлолоо зөрчлийн хуулиар шийтгэлнэ гэдэг. Тийм зөрчлийн тухай хууль гэдэг энэ нэг зүгээр нэг юу гэдэг нэг хэсэг бүлэг тийм нэг албан тушаалтнуудын захиалгаар батлагдсан хууль л да. Одоо яг үннийг хэлэхэд ард иргэдэд энэ мэдээллийг хүргэх гэж үнэн зөв байх гэж бас одоо өөрчлөлт шинжлэх гэж зүтгэж явж байгаа энэ ажил тийм их амархан байдгүй юм шүү дээ. Зарим улсуудад одоо юу гэдэг юм дээр нэг 6-7 жилийн Монгол коммент нэвтрүүлгийг хөтлж явахдаа дандаа жаргаж инээд сууж идэг юм шиг байх юм л. Зарим өдөртөө бол дэндүү агтцсан хэмээр дарамтыг давжил гардаг шүү дээ. Тэр дарамтаа одоо юу гэдэг та нарт энэ мэдээллийг хүргэсэн чинь дуудагдчихлаа гэдэг ийм ялархуу байдлаар ярих юм бол энэ ажлыг хийх утгаалгалт манай пүүжээс мэдчих. Би нэгэн цагдаа дээр 3 иргэн надаас 3 том албан тушаалтан 100 сая төгрөг нэхэмжлээ зэрэг өгч ийснийг ч би мэдчих. Үндэ төвхтэй байхгүй юу? Манад энэ хэвлэлийн өргөжлөө гэдэг нь тийм их амархан хямдхуу нэр олдож байгаа юм биш л. Чангалт. Би нэг бас үзэгчд маань өөрөө ойлгох юм болов уу гэж ухарж байна да тэгээд. За хандад бас сонь мэдээллүүд байж. За ганцооч гэдэг иргэн Өвөр хангай аймгаас бэлгээ Монгол комментэд уншаад өгөрөө гэсэн захиа байх юм нэг ийм захиа байхын зурагт. Олоход туслаач ээ. Улаанбаатарчуудаа та нарын хажуугаар явж байгаа хаа. Би цаашдаа ирж явах эдийн засгийн боломж олцоо байхгүй. Би өөрөө сонсголын бэрхшээлт эмэгтэй юм аа. Энэ хүнд төлбөр тооцоо байхгүй, гэр бүлийн зөрчил байхгүй, арх тамхи хэрэгэлдэггүй хүн байгаа юм аа. Одоо бол мэдэхгүй. Энэ хүн одоо маш их айцтай яваад байна. Өөр төлбөрт орсон гэж бодож яваад байж магадгүй. Тийм зүйл огт байхгүй шүү. Холбоо бариач. Үржин хамт гээд 10-аас 80-69 Т-ис 24 гэдэг дугаарын утас бичээд ийм хүний зурагтай илгээсэн байна. Тэгээд хайгаад олдохгүй байгаа өөрийгөө өрөнд олчлаа гэж бодоод яваад ах юм аа. Үр төлбөр юм чинь шийдэгдсэн, зэгцэрсэн гэж шүү. Тэгээд энийг одоо үзэж байгаа бол тэр сонсголын бэрхшээлтэй эмэгтэй рүү хандаараа гэдэг зүйлийг хэлчихсэн. Энэ сүүлийн үе чи ийм их л бор тогтоонууд ирээд ах юм. За Баянгол дүүргийн засаг дээр Годон туяа байрны засвар гараажуудыг нүүлгэж цэвэр зэгцтэй дүүрэг болох гээд байна гэд бөө юм босоо гэтэл өнөөдөр байрны завсар 8 давхар байшин барих зөвшөөрөл авсан гэх юм а яагаад юм бэ? Юу яасан ногоон байгууламж нар салхи үзэхэ байх нь дээ л гэсэн байна. За нар салхи үзэхэ байхын оронд ядаж тэнцэний гаражтайгаа байжсэн дээрээ л гэсэн зүйл ярьж байгаа шүү дээ. За сайн уу төвшүүдэнгийн замын урд талын дутуу баригдсан барилга хэнийх вэ? Хотын үзмжид муухай харагдах юм аа гэсэн байна. Тэрнээс муухай зөндөө байгаа. За энд басна хотын үзмж гэснээс нэг сэтгэл ороод ирсэн захиа. Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Скватер дүүргийн 160 дугаар цэцэрлэгийн эцэг эхчүүдийн төлөөллөөс энэ захиаг бичиж байна. Скватер дүүргийн 160 дугаар цэцэрлэг нь 1974 онд Орос цэцэрлэг нэртэйгээр ашиглалтанд орж 1991 онд Оросын тал Монгол хүлээлгүй өгснөөс хойш өдийг хүртэл тасралтгүй үйл ажиллагаа явуулдаг юм а. Энэ цэцэрлэг нь 280 хүүхдийн хүчин чадалтай боловч одоо 560 гаруй хүүхд хүлээ авдаг. Өөрөөр хэлэх юм бол дац ачаалт нь 2 дахин хэтэрч явж байгаа. Гэтэл бидний хүүхдүүдийн тоглож байсан тоглоомын талбай ногоон байгууламжийг 2007 онд Өрхтний Трейд гэдэг компани тухайн үеийн нийслэлийн засаг даргаар 577 тоод захирамж гаргуулад хууль бусаар авсан байсныг 15 онд нийслэлийн засаг даргын А1000 гэсэн захирамжаар хүчингү болгосон. Гэтэл 2017 онд нийслэлийн засаг даргын А58 тоод захирамжаар тус цэцэрлэгийн эзэмшилд шилжүүлсэн. Зөвл яваад байна л та тий. За тэгтэл ингэ. 2013 онд Скватер дүүргийн засаг даргын хөрөнгө оруулалтаар гаднаа хүүхдийн тоглоомын талбай байгуулах зураг төслийг хийлгүүлэн төсөв хөрөнгө шийдсэн боловч компани нэр дээр байгаа газарт хөрөнгө оруулалт хийгдэх боломжгүй гэж хүүхдийн тоглоомын талбайн тогтцолтын ажил хийгдэхгүй хүүхдийн эрх зөрчигдөж байна. Харин одоо Өрхтний Трейд компани нийслэлийн засаг даргын захирамжийг хүчингү болгох тухай нийслэлдэх захиргааны хэргийн анхны шатны шүүхэд нэхэмжлэл гаргасан байх юм а. Сургууль цэцэрлэгийн газрыг хувийн эзэмшилд олохгүй гэсэн нийслэлийн засаг даргын захирамжийг уг компани зөрчиж байна. Хүүхдийн тоглоомын талбай ногоон байгууламжийн газраа алдвал 15 давхар орон сууц баригдах гээд байна. Бид энэ компанийг хятадын хөрөнгө оруулалттай компани гэж сонссон. За тэр хятад Монголын аль нэг хөрөнгө оруулалттай байх нь хамаалал. Хот дүүргийн удирдлагууд энэ дээр их харин их хэрэглэг шийдвэр гаргасан байгаа шүү дээ. Бүх үеийн хотын дарганаар ястаа худалдагдахгүй явсан ба шүү дээ. Өргөтгөл баригдах гэдэг хэсэг нь энэ. Энэ одоо ингээд нөгөө цэцэрлэгийн эзэмшлийн талбай байхгүй.
Тэгээ энэ дэр ингээд тоглоомын талбай энэ төр хийгээд ингээд хөрөнгө оруулалт энэ төр татсан чинь хувийн компани нэр дээр байгаад байдаг нөгөө газрын гэрчлэгээ. Тэгээд яасан чинь одоо энэ зөвшөөрлөө цуцлуулах гад шүүх тандчихсан. Тэгээ шүүхийн шийдвэр тогтоолууд энэ өрхтөө ирээдэг ингээд гараад ирсэн. Хүүхдийн цэцэрлэгтээ залгаа, хүүхдийн тоглоомын талбайн газрыг авч жагаад 15 давхар орон сууц барих гэж яриад байдаг. Тэр бүр ингээ улаарчлалт 2007 оноос хойш 11 жил тасралтгүй ингэж байгаа ийм үйлдэлийг бас эцэгчүүдийн төлөөлөлд бичиж ирүүлсэн байсан. За яармгийн гүрэндор бүр 0 барьчихсан байх шүү. Уудаг ус руу мань бийцсэж байна л гэсэн байна. За автоугаалгуудыг дэмжиж байгаа шүү. Автоугаалгууд чинь нөгөө цэвэр усаар угаадаг юм шүү дээ л гэж. Цэвэр усаар угаадаг. За гэртээ тамхи татвал зөрчлийн тухай хуулийн тэдэд заасны дагуу 54-өөр торгож мэдэн шүү наадвал чинь ер нь энэ зөрчлийн тухай хууль чинь өөрөө хүний эрхийг зөрчсөн алдаа ихтэй сонин хууль байл л шүү дээ. Худлаа яаж ард иргэдээс мөнгө саах вэ гэсэн башир арга юм уу даа л гэсэн байна. За Монгол төвний дуу хоолой болдог. Та хоёртой баярлаа. Бие сайн бодож өгөөрэй. Гэр бүлд над жаргал хүсье гэсэн байна. Баяргой чинь хоригдоогүй гадаадд байж байгаа юм биш байгаа даа гэсэн байна. Монгол төвний дуу хоолой болдог. Та хоёртой баярлаа. Арайч тийм байхгүй зүтэй. Өмнө нь бас нэг тийм түүх байд юм байл. Бас нэг баригдсан нэг цагаан захтан. Тийм би мэдэж чинь л да. Өөр хүний байж ирсэн гэсэн нэг юм. Яригддсан байл. Одоо энэ дээр бол гүйлтэй. Энэ бол тэртэргүй олон анхаарлын төвлөж байгаа юм асуудал шүү дээ. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Нийслэлчүүд бид хоггүй цэвэр цэмцгэр эрүүл саруул авчин сайхан амьдарч болох байна. Бид Баянгол дүүргийн 18 дугаар хорооны 18-ын А байрнуудад амьдардаг. Одоо зөвхөн Баянгол дүүргийн 18 дугаар хорооны модны 2-ын Түндэвүн гэж байгаа юм бах та. Саавны замын урдах 18 А байрны орчинд хуримтлагдсан хогийн цэг сүүлийн 20 хоног хуримтлагдаад байна. Ийм байж болох юм уу? 18 оны 4-р сарын 21-ний өдрийг орон даяар их цэвэрлэгээний өдөр болгон зарласан. Энэ өдрийг ч цэвэрлэхгүй байгаа нь гайхшигт төрүүлэх юм а. Энэ бодит байдлыг телевизээр нэвтрүүлж Баянгол дүүрэг 18 дугаар хорооны дарга удирдлагуудад хүргэж өгөөч ээ. Ард түмний дуу хоолой болж үн зөв мэдээллийг цаг тухайд хүргэдэг. Хоёр дүүдээ баярлдаг шүү. Оршин суугч уран чимэг гэдэг иргэн. Ингээд л байж нь л бүх нийтийн цэвэрлэгээ болоод л өнгөрдөг. Байж л байдаг. Би юу гэж хэлэх гээд байна гэхээр ийм байхгүй юу? Баянгол дүүрэгч одоо үлгэр жишээ дүүргэл болоод байгаа шүү дээ. Юу гэж хэлээд байна гэхээр зэрэг ийм л юмыг л хэлээд байгаа. Бүх нийтийн цэвэрлэгээний өдөр боллоо гэж засаг даргын тамгын газар юм уу? Эсвэл нөөдөр шилэн тэр нөгөө нэг амар арчлын ордныхоо эргэн тойрны галтаатал цэвэрлж гадал. Одоо өөр гэх юм бол нүүрэн дээр нь батг гараад ахаар нүүрэн дээрхээ шахаал яг дотор асуудал нь хаана байна гэдгийг олохгүйгээр үр дүн байхгүй ч тийм. Би Бямбгарагт бүх нийтийн цэвэрлэгээтэй өдөр 47 дугаар сургууль дээр очсон юм аа. Тэгэхэд бол Баянгол дүүргийн 47 дугаар сургууль бол бүх багш нар нь гадаана гарсан сурагчдаараа биш багш нар нь бүх цэвэрлэгээ хийгээл явж илээ. Ер нь угаасаа гэхдээ нийслэлд харьцангуй үлгэр жишээ өгнө шүү дээ. Баянгол чинь бас арай нэг тийм юу гэдэг арай л өөр шүү дээ. Энэ төвийн дүүрэг болооч тэр юм арай цэмцэг. Одоо энэ 18 дугаар хороо нь бол бүр таг байхгүй юм. Энэ бол үнэхээр ярьч. Тэгтээ эн чинь бас л төвийн бүс шүү дээ. За Сүхбаатар аймаг Эрдэнэ цагаан сум бичигтийн бонд ганц хүэс гэсэн иргэн Монгол коммент захиа бичиж ирүүлсэн байлээ. Ийм захиа байна. За нэг Петрошайны Дачин тамсаг газрын төсний талаар танаа нэвтрүүлэг зөндөө ярил. Монгол улсын газар нутагт дураар авирлаж байгааг яриад шүүмжлээ дийлдэггүй, дэг журамд ордоггүй болох нь олон баримтаар тодорхой. Энэ компани тосоо бичигт бомтоор хагас бүтэн сайныг үл харгалзан өдөр шөнөгүй нэг талдаа 20-с доошгүй тооны даацтай 100-аад машинаар зөөж явахад газрын баялгаа өгч байгаа Монгол улсын иргэд хагас бүтэн сайн өдрүүдэд хилээр гарах орох ирэхгүй байгаа нь хачирхалтай юм а. Энэ асуудлаар Монгол улсын ерөнхийлөгч ганцны хүчинд 2018 оны 3 дугаар сарын 10-ны өдөр Бямбгарагаас эхлэн цаашдаа Бямб нэмгарагуудад тосны машинууд явхаа болж зөвхөн ажлын 5 өдөрт явхаар болсон иргэдийн дургуутслыг багуулж намдаас юм. Гэтэл 18 оны 4 дугаар сарын 14-ний Бямбгарагаас эхлээд буцаад хагас бүтэн сайн өдрийг ялгалгүй хилээр чөлөөтэй орж гарах боллоо. Ийхүү Петрошайныгийн хүмүүс эд бараа тээврийн хэрэгслийг хоёр улсын хилээр чөлөөтэй нэвтрүүлэх саналыг Монгол улсын гадаад харилцааны яам санал болгосон болтой юм а. Энийг судалж өгөөч. Энэ бол хэтэрсэн үйлдэл шүү гэж ингэж штэ. 20 тонны даацтай машин өдөрт 100 гардаг. Түүхийн нэр тачаад. Тэгээд хагас бүтэн сайнгүй буюу 24 цагаар зөөдөг. Тэгээ Монголд үлдчихэж байгаа үр өгөөж нь юу юм бэ гэд өндөр насны иргэн ганц их юм захиа бичиж ирүүлсэн байлээ. Одоо нутгийн иргэн л яг л нөхцөл байдлыг харж судалж мэдэж яд юм багц. За нэвтрүүлгийн маань цагийн өрөөд өндөрлөж байгаа юм байна да. За өдөр болгон л тэгэл одоо чадах чинээдээ загтал уншаал дуулгаж